За. За, хэдүүлээ Ulefone брендийн гар утасны дэлгэцээр нь хушиг хагалах челленжийг эхлүүлцгээе. За, тэгээд энд харагдаж байгаа хушигнуудыг хамгийн богино хугацаанд хэрхэн хагалах вэ? За, миний гарт Ulefone брендийн 20WT хэмээх гар утас байна. За, тэгээд хоёр SIM карттай Android үйлдлийн системтэй, тэгээд дурдаад байвал маш олон. За, харин өнөөдөр бол бид дэлгэцний хатуу чанга байдлыг хамтдаа харцгаах болно. За, дэлгэц харагдаж байна, тийм үү? За, эндээс ECK. За. За, хараа. Дэлгэц бол ямар ч асуудалгүй. За, энд нэг энэ нэг наалтных нь юм жоохон урагдсан юм уу яац. За, тэгээд ажиллагаа тоо ч асуудалгүй байна. Асуудалгүй байна. За, хушигнууд бол хагарсан. Тэгээд иймэрхүү эрсдэлд таны гар утас ямар ч асуудалгүй тэсэж үлдэж чадах нь. Энэ бол Steakhouse Ulefone байлаа.